All right. Good evening, everyone. How are you today? And Namuna, how are you? All right. So it's time. I'm going to share my screen, and today we are going to talk about transportation. This is Unit 3, and we need to practice in vocabulary building and usage about transportation. Okay. And can you see my screen? Yes? Yes. Okay, thanks. So about transportation. Let's talk about transportation today. At home, and I'm sure that you did your homework and read about 3 main topics at home: history of the circus and uses of leisure time. And if you want to see and if you want to check and practice your reading task, please use your worksheet that I have just posted on Facebook in the group. So Unit 2, vocabulary, please remember and let you remind you the vocabulary about history of the circus and uses of leisure time. These are the keys for the reading sections that you had at home: history of the circus and uses of leisure time. Please check yourself if you've done your reading task at home. And CABACBA. About the uses of leisure time, CBEABD. If it's possible, please print your handouts and worksheets for yourself. It's okay. And also your homework task was writing a paragraph at home about your favorite book. So here is an example, just simple sentences and very clear to understand. Paragraph should be like that. It's about the only one main topic, and the paragraph structure would be like this. First sentence of the paragraph is topic sentence and supporting sentences, and after that examples could be in it. So let's see this sample of your homework. And I have read many books. Among those books, my favorite book is The Hound of the Baskervilles. It's written by Sir Arthur Conan Doyle. It's a very interesting detective story. It has 2 famous fictitious characters, Sherlock Holmes and Dr. James Watson. These 2 characters solve the murder mystery of the case. The way they unfold the secrets and mysteries is very interesting and entertaining. But just like this. So how about you? Could you please read your homework assignment, your paragraph? Please unmute your microphone and just read. Okay, who wants to read your writing? A paragraph about your favorite book? Sorry, teacher, I didn't do my homework. Okay. I just recently watched the recorded video a few minutes ago. All right, okay. May I send you later and please check it? Okay, sure. Thank you. All right, next time. So you should try to write, okay? So just see this sample and something like this is really obvious and clear to understand and catch the main ideas. You should just write, okay?
Right. Writing practice can improve your writing skill, of course. So, all right, that's fine. And now, today's topic. You know, the main topic is about Unit 3, transportation, and first text is about first headlamps. So, as you can see on the screen, first 20 words with their definitions. But let me explain to you now. And first one is tricky and adjective, and that means very difficult, very difficult. За өнөөдрийнхөө тээврийн хэрэгсэлтэй холбоотой бүлэг сэдв явах гэж байна. Тээврийн хэрэгсэлтэй холбоотой 3 үндсэн том reading явж байгаа. Материалыг бол групп дээр тавьж байгаа. Материал дээр хичээл дээр бол бид нэр ихний уншлага дээр ажиллаад хамжиж байгаа. Үлдсэн 2 3-ыг гэртээ уншаад бидан ажиллавал гэсэн байна. За эхний 3-ыг буюу хамгийн ихний анхны the headlamps буюу гэрлийн чийдэн байгаа. Галтэрэгний уртлын гэрлийг хэлж байгаа. За тэр галтэрэгний гэрэл хэрхэн яаж үүссэн талаар текстэн дээр гарах академик үгс болох IELTS-ийн тээврийн хэрэгсэлтэй холбоотой өгнүүдийг үздэхээ. За эхний үг tricky хэцүү гэсэн тайлбартаар орж ирж байгаа. Энэ бол залтай гэсэн утга байна. Тэ залтай айгүй tricky, very tricky гэвэл их түүхтэй гэсэн утга явж байгаа. За castic харуул энэ V үсэг гэсэн тэмдэглэгээ тавигдсан. V verb үлэг to throw light on something буюу гэрэл гаргах, шидэх, чулуудах гэсэн утгыг илэрхийлж. За vulnerable adjective ямар гэсэн асуултанд хариулт нь тэмдэгнэр weak without defense буюу өртөмтгий сул дорой гэсэн утгатай тэмдэгнэр. Disaster, a terrible event. За гамшиг, сүрэл, нэр үг байна. N. Portable adjective easy to carry. За тэмдэгнэр буюу зөөхөд авч явахд хялбар гэсэн тайлбар орж ирсэн учраас энэ маш авсаархан юм гэлж. Авсаар зөөж авч явж болох зүйл. Portable. And freight, noun, cargo, carried by a train, truck, or ship. За cargo гэхэр боломжтой ачаа. Ачаа тээвэр, бараа. За тэр нь болохоор тээврийн хэрэгслэр зөөгддөг буюу галт тэрэг, том арчааны машин, усан онгоцоор тээвэрлэгддэг бараа, ачаа бараа тээврийг хэлнэ. Innovation, now, a new idea or product. Буюу шин санаа гэсэн утгатай нэр үг. The illuminator, noun, an object that produces light. Illuminator. Гэрэлтүүлэгч гэсэн утгатай нэр үг байна. Гэрэлтүүлэгч. And not зангла буюу a hard bump in the wood. За занглаг бид нар хэлж болж байна. Not олсоруйх буюу те. Энэ текстэн дээр болохоор модны юм том бондгорын ярыг хэлж байгаа. So locomotive and the engine of a train буюу галт тэрэгний зүтгүүрийг хэлж байна. Галт тэрэгний зүтгүүр. Okay. За энэ гэрлийн талаар гарах текст байна. 11. Reflector, noun, an object that sends light back or makes it stronger. Ойлгогч буюу тэг гэрлийг ойлгогч нэр үг учраас үлгэн үндэс нь reflect ойлгох гэсэн үлгэн үндэс байна. Generate, verb, to make or produce. За генератор гэж ярьдаг бид нартай гадаадас монголчилсан үг. Үүсгүүр гэж орчуулчихдаг. Тэгэхээр энэ үүсэл гэсэн утгатай үлгэн үндэс.
display, verb to show or exhibit. Үзүүлэх, дэлгэн үзүүлэх. Intense, adjective, very strong. За intense, хүчтэй. Маш хүчтэй, дээрэс нь эрчимтэй. Intense course, эрчимжүүлсэнтэй intensive course гэдэг. So drawback, noun, a problem and disadvantage. За сул талыг drawback бид нар disadvantage гэж ярьдаг тийм. За мөн асуудал. Сул тал дутагдaltaй талыг drawback. Equip, verb to provide with something. За тоноглох гэсэн утгатай болов. Efficient, adjective, able to work without waste. За үр дүнтэй гэсэн утгатай тэмдэгнэр. Ямар нэгэн одоо цаг урсан зардалч хэрэгтлүүлэх гэсэн тайлбар байна. And mode, method. За энэ бол арга, маяг, горим гэсэн утгаар орж ирнэ. Stringent, strict, and firm, adjective. За маш хатуу, чанга гэсэн тэмдэгнэр. And rugged, adjective, strong, able to understand rough treatment. Бат бүхнийг маш хүчтэй. Бат бүхнийг rugged, stringent, чанга хатуутай, strict гэсэн утга. Rugged нь материалын бүх бат чанар дээр ярих юм. За дараагийн текст орохоос өмнө word families-ийг харъя. За энэ бол үсгийн аймгаар хэрхэн яаж өгнүүд мань хувирсан байгааг харж байна. Жишээлбэл efficient гэсэн сая тэмдэгнэр үр дүнтэй гэсэн. За нэр үг нь efficiencies, CY дагавраар төгсөж байна. Efficiently L-Y болохоор үр дүнтэйгээр гэсэн дайвар үг үүссэн байгаа байдал. За illuminator гэсэн гэрэлтүүлэгч гэж авсан. Гэрэлтүүлэг гэсэн бас нэр үг байна. Illumination, illuminate гэсэн тухайн үйл өгөөндөөс гэрэлтүүлэх гэсэн үгс нь харагдаж байна. За innovation буюу шин санаа, new idea. Шин санаа. Тэгэхээр innovator гэхээр шинийг санаачлагч. Innovative тэмдэгнэр буюу шинийг санаачилсан гэсэн утгаар орчуулагдахаар word families байна. Generator, за нэг генератор буюу гэрэлтүүлэгч. Generate, үүсгэх, үүсгүүртэй. Үүсгэх, үүсгүүр. Generation, ирнэ бастай. Шинэ үеийн гэвэл generation. Generator, үүсгүүр. За reflect гэсэн үйл өгөн үндснээс нэр үг хоёр анзаар үүссэн. Reflect, ойлгох, reflector, ойлгогч, гэрэлтүүлэгч болон reflection, ойлт гэсэн нэр үг. Reflective тэмдэг нэр нь болж байна. За intense гэсэн тэмдэг нэрийг сая бид нар хүлээн авлаа. Intense, intensify үйл өгөн үндэс, эрчимжүүлэх гэсэн утгатай үйл өгөн үндэс байна. Intensity мөн адил эрчим гэсэн утгаар нэр үг. Intensely эрчимтэйгэр гэсэн дайвар үг үүссэн байгаа байдлыг харж байна. So next reading would be about major subways of Europe. За Европын гол үндсэн одоо газар дагуурх гарам метроны талаарх текстэн дээр гарах хэмжээний өгсөн сангийн 20 листтэй харж байна. За эхний үг intrinsic буюу basic гэсэн утга санаагаар тэмдэг нэрийн үүргээр дотоод гэсэн утгыг илэрхийлнэ. Intrinsic үгийн угаасаа тийм угаасаа цаанаасаа дотоодоосоо үгийн гэсэн утгатай тэмдэг нэр. Underground, below the ground газар дагуурх тийм тэмдэг нэр. Centerpiece, the main or most important feature буюу яг төв нэр үг гол төв нь гол газар нь гэсэн утгатай нэр үг. Pedestrian мөн адил нэр үг person traveling on foot буюу
Явган хүний гарц гармыг хэлж байна. Явган хүний зам гэж болох байна. Pedestrian. Clog, verb, to fill so much as to make movement difficult буюу үлгээ өргөн бүглэрэх. Хөдөлгөөнд хорой авчрах байх нь шүү дээ. Бүглэрэх, төгжрэх гэсэн үг байна. Disruptive, disturbing буюу төвхтэй, ишигтэй, садаа болсон гэсэн утгатай тийм. And release, verb, to let something out буюу суллах, гаргах үлэг байна. За vent, an opening to let air, steam or smoke out. Нэрүг ямар нэг юмны одоо нүх эсвэл хоолой байх нь хоолой. За тэрүүгээр агаараа урсгал эсвэл утаан үнээр гарч ах зориултын юм онгорхой нүх бүх юм хэлэх. Operation, the working of something being used. Ажиллагаа гэсэн утгатай. За мөн операцтэй хагалгаа гэсэн утга байна. Ажиллагаа гэсэн утга байна. Destruction, noun, the act of ruining something. Нураалт, сүрүүлэлт гэх юм шиг нэр үнэчрээс. Expand, verb, to make bigger. Тэлэх, томруулах гэсэн утгатай үлэг байна. And shield, noun, something that serves as protection. The shield-ыг бид нэр бамбай гэдгээр нь мэдж байгаа. Нэр үнэс. Хамгаалалт гэсэн утга. Protection. The surface, noun, the outer part or top of something буюу гадна талыг surface. Rival, to compete with буюу үл учраас нь өрсөлдөх гэсэн утга байна. Architecture, noun, the style of building, архитектур, барилгын загвар. Decorate, үлэг, to make an object or place beautiful, чимэглэх гэсэн утгатай үлэг. And showcase, a setting in which to present something. За загварыг хэлнэ. Ямар нэг юмны үзүүлбэр, загварын showcase. And utilize, to use гэсэн утга. Хэрэглэх, ашиглах гэсэн утгатай үлэг. Headquarters, central office for military commander. За энэ удирдлагыг хэлж байгаа. Ямар нэгэн ихэвчлэн одоо цэргийн удирдлага гэсэн утгаар орж ирдэг удирдах байгууллага гэж болно. Spring up, to appear буюу гарч ирэх, үзэгдэх, бий болох гэсэн утгатай. Freeze. So freeze гэдэг нь болохоор араасаа мөхтөр дагуулж ирдэг. 2 буюу 3. За 2-оос дээш үг мөхтөр үгтэй нийлж үг үүсгдэг байгаа. Шилцэн утгаар илэрхийлсэн. За 3 дахь текст. Electric cars around the globe буюу за электрон машины талаар. Электрон машины талаар 3 дахь текст байна. За материал дээр болж байгаа. За эхний үг span, verb, to cross буюу дамнах гэсэн. Дамнах, хөндлөн булт тулах. Urban, related to city. To center, хотын гэсэн. Явж байгаа тэмдэгнэр the rural болчихлоо. Adjective related to the countryside буюу хөдөөгийн хотын захын болчихно. За suburban мөн адил тэмдэгнэр adjective related to the area just outside of a city буюу хот орчмын гэсэн утгаар suburban. За хот орчмын хотын захын гэдэг бас suburban гэж ярьж болно. За sprawl. An area of spreading, growing буюу замбраагүй байрлсан, тархсан юм гэж. Sprawl. Consume, verb, to use. За энэ хэрэглэх, ашиглах. Үйлчлүүлэх гэсэн утгатай үлэг байна. So fume, noun, harmful gas or smoke in the air. За уурыг хэлж байгаа. Утаа.
Orpheum. Hamper, to make things difficult. Get in the way буюу саатих үүлэг. Саатих буюу block гэж болох юм тийм. Standard, the normal or common thing буюу за стандарт гэсэн утгыг бид нэр энгийн хэвшмэл нэгэн зүйл гэх юм. So plodding adjective slow. Маш удаан зугуухан гэсэн утгатай юм. Monetary adjective related to money. Мөнгөтэй холбоотой, мөнгөний monetary. Incentive, reason to do something. Reward. The reward гэхээр урам зориг, урамшил ах нэ тэ. Урам зориг, хөшүүрэг гэж болно. Хөшүүрэг incentive. Embrace, to accept something enthusiastically. За ямар нэгэн зүйлийг урам зоригтойгоор хүлээн авах. Embrace, хүлээн авах. Appeal, verb, to be of interest. Анхаарал татах. Сонирхол төрүүлэх. Appeal. In charge, the amount of power a battery can store. За цэнэглэх гэсэн утгаар явж. I'm in charge гэж явчих юм бол нөгөө хариуцах гэсэн үг байдаг те. I'm in charge in foreign language department. Гэвэл одоо би надад хэлний техник хариуцж байгаа юм байна. So markedly, noticeably, даурууг анхаарагдах үсээр. Анзаарагдмаар гэсэн утгатай. Accelerate, to gain speed буюу түрүсгэх, урдсгах үлэг байна. And commuter, нэрүүг, a person who travels regularly between home and work. Зорчигч гэр ажлынхаа хооронд явдаг. Classify, to divide into groups by type. Ангилах, ялгах үлэг байна. Flair, нэрүүг, elegant style. Гоёмсог, дэгжин, humanic. За эдгээр 3 текст бол энэ хичээлийн гол 3 текстэн дээр гарах нийт 60 үг. За ихэнх үг нь бас мэдчихэж байгаа. So, but let's speak now. Let's speak. There are 3 questions I have just chosen from this unit of transportation. And I'll give you just 30 minutes, if it's okay, minutes to prepare for these questions. So let's see now. What modes of transportation are commonly used in your city? Which do you think are the most efficient? What do you think are some drawbacks of train travel? You know, drawbacks, that means disadvantages. What do you think are some of the advantages of train travel? Maybe in UB, in a Mongolian situation. So now, I'll give you just 30 seconds to prepare for these questions, and let's talk about transportation. Okay, let's start. So we are going to answer now. Yeah, time is just running now. 30 seconds you need to prepare. Okay. If you want to give me some direct answer, that's fine. If you're ready. Okay. In Ulaanbaatar, there is for transportation, there is a bus, taxi, and some people take bicycle. And I think the most common one is bus and taxi. And from my point of view, I take bus. Mm-hmm. And I think it's the most efficient because
like a lot of people can take the bus and get to their directions, and the traffic jam will decrease by like a lot of people if the people take bus rather than taking taxi. Yes. Good point. And for drawbacks of train travel will be the train takes and in Mongolia, in my point of view, the trains are slow. For example, from Ulaanbaatar to Dahan, it takes around 6 hours to get there. So the drawbacks are it's slow. And for advantage, I think it is cheap rather than comparing to taxis and buses. And it is more comfortable than the bus and taxi because you can sleep on the bed while traveling. Yes, very good. Yes, exactly correct. And plus, and also the traveling by train in Mongolia is very difficult, you know, uncomfortable, I think. So what do you think? That you have just mentioned it is very slow. About convenience, what do you think? What was your question again? Yeah, the uncomfortable traveling by train. What do you think about that? The convenience of traveling by train. Oh, traveling by train, it is comfortable if you like get a room when there's an option for you. Like you can get a public or private one, and private rooms are more comfortable because you can do what you want to do. But for the public rooms, you can't do anything. Like you only have to sit when you travel. Okay. Yeah, and playing cards and do nothing during the travel, right? Yes. Okay. Okay. And some people, you know, drink a lot in the train to travel. Okay. All right. Very good points. Okay. Who has just answered, by the way? Namuna. All right. I'd like to invite the next person to answer. I just need your opinions. There is no wrong and correct answer. Just please express your opinions. Okay. And Ulaanbaatar city has the four modes of transportation, which are train, bus, airplane, and cars. And I would prefer to take the bus because of it will reduce the traffic jam and it will save the fuels rather than individual cars. Yes. And I think drawbacks of train are it's very even that it's very noisy and uncomfortable. Yes. It will take very noisy time. Okay, we can get tired. Yes. Yeah. And for the advantage, it's very cheap and it contains many people for one drive. Oh yes, yes. Maybe over 100 people can. Okay. All right, very good points you have. That's true. Everything has got positive and negative two sides, right? Train traveling has got drawbacks like uncomfortable and too noisy, and advantages very cheap that both you have mentioned about the payment for the ticket. Very cheap.
Okay, very good. Well organized speech. Good. За манай хоёр их сайн ярьж байна өө. Яг асуултанд point онож хариулж байна. Бүт өгүүлбэрээр хариулж байна. Сайн байна. За асуулт бол хоёр янз байдаг. Yes no question, WH question. Энэ бол дандаа WH questions байгаа. WH question өөрөө танаас мэдээлэл шаарддаг. Бид нэр богино товчоор хариулах боломжгүй. Маш сайн дэлгэрүүлж байна. Because the reason why I have a couple of reasons ч юм уу. Айгуу сайн. Сая дараагийн өгүүлбэр рүүгээ орч нөгөө тайлбар өгч байгаа их сайн. Ерөөсөө тасралтгүй ингээл тайлбар өгч ивэл маш сайн гэсэн. Жишээлбэл одоо TOEFL дээр independent speaking жишээлбэл 15 секунд бэлдээд 45 секунд ярих нэгдүгээр таск байна. Тэгэхээр 15 секундэд бид нэг үг бараг тэмдэглэнэ. Нэг үг, хоёр үг тэмдэглэлээ тэргээ дэлгэрүүлж ярина, техникээр ярина. Тэгэхээр 45 секундэд таны амнаас 250-аас 350 үг л шүшиж гарч явах хэрэгтэй хоёр тасралтгүй. Тэгэхээр манай хоёр бол нөгөө filler words буюу айгуу нөгөө сул үгнүүд ашиглахгүй байна. Маш сайн тэр бол. Маш сайн. Одоо жишээ нь гэлтэй. Эсвэл well you know, okay гэсэн үгнүүдийг айгүй хэрэглээд байдаг хүмүүс. Тэр сул үгнүүд чинь нөгөө 45 секундээс ч айгүй гарцдуулаад ингэ авдаг хөөх. Тийм ээ байхгүй байна гэсэн байна. За ингээд эхний reading руу оръё. За над гэрийн даалгаврын writing хатлаа. За гэрийн даалгавртаа болохоор манай хоёр юугаа хийх ёстой? Writing-а бичиж ирүүлэх ёстой. Нэг параграф өмнөх хичээл дээр орсон параграф хэрхэн яаж бүтэх вэ талаар явсан байгаа. За тэгэхээр бичиг дадлал хийхин тулд эхлээд бид нар яг нэг үг гаргалаа, нэг үг чинь холбоо үг болно, холбоо үг чинь өгүүлбэр болно. Нэг өгүүлбэр бол энгийн өгүүлбэр, хоёр буюу түүнээс дэш өгүүлбэрийн нийлэмж болохоор нийлмэл өгүүлбэр буюу өгсөрсөн нийлмэл өгүүлбэр гэж явчихна. Хоёроос дэш өгүүлбэрийг нийлүүлэх гэж байгаа тохиолдолд биднэрт холбоос хэрэгтэй. Холбогчууд өгүүлбэрийн чинь холбоо. Тэгжээж өгүүлбэр чинь том харагдана тий. Энгийнээс илүү нийлмэл өгүүлбэрүүд одоо унаах өндөр боломжтой. Энгийн биш болчихно. Богинохон өгүүлбэр бичээс засахаас гадна үг давтахаас энгийн өгүүлбэрийн хэрэглээг багасгах хэрэгтэй. За бичгийн тулд биднэрт дөрмөө таньдаг байх хэрэгтэй. За авшин энэ чинь нэмэлт tenses review оруулсан байгаа. Тэгээд reading руу орнгоруулаа. Tenses review буюу цагуудаа таньдаг байх хэрэгтэй. Цагууд таних тулд дандаа үйл үг дээр чинь л тоглолт хийгдэж байгаа ерөөсөн англи хэлний цагууч. Үйл үг дээр чинь л дагавар нөхцөл, өгтөр, урд нь хойно нь auxiliary verbs буюу туслах үйл үг нэмэгдээд эсвэл араас нь ing, эсвэл тухайн үйл үг past participle төв болгоод хуургаад байгаа чинь ерөөсөө tense чинь хуураад байна л гэсэн. Үйл үгээ л харна. За тэгэхээр өгшин энэ ч таард нэг 10 гаруй өгүүлбэр байгаа. За энийг хараад ээлжлээд уншаад өгүүлбэрээ tense-ийг агштай хэлээд байгаа. Tense. За энэ өгүүлбэр бол present simple байна. Нэг өгүүлбэр байна. Эсвэл хоёр өгүүлбэр байна. За хоёр өгүүлбэр байвал compound эсвэл complex өгүүлбэрүүд байна гэсэн. Холбоосоо сайн таниад тухайн өгүүлбэрийг ажиллаад хэлээд байгаа юм. Okay, first one. За хинээр эхлүүлэх үү манай хоёр. Okay. За эхлээрэй. The sentence is in present continuous tense. Okay, first of all, you should read. Yes, very good. Present continuous. Read I'm your living- sentence. I'm living with my sister until I find an apartment. It's a compound sentence Yes, very good. and present continuous tense. And Present in- continuous. And which one is the conjunction of this sentence? until. Until. Yes, good. Until. All right, next person, please. We will have been talking on the phone when you arrived.
Future perfect continuous. 7. Oh, wow, that's great. Good. Will have been ing. Correct. And how many sentences are here? 2 sentences and Yes, 2 sentences. The conjunction is when. when. Very good. Future perfect continuous tense. Very good. Compound sentence, right? All right, next. A group of hunters were hunting a pack of wolves at this time last winter. Mhm. Were hunting. Past, in Mhm. past continuous tense. Yes, very good. Past continuous. How many? It's a one sentence. 1 sentence. Very good. Next. How long had she been doing her research work when you met her? Mhm. Present perfect continuous. 2 sentence and conjunction is when. Present perfect. Past. It's not exactly. Yes, past perfect continuous. Oh, okay. Because auxiliary verb had here, and this is question. 2 sentences in this question. Good. 5. We will have learned 3,000 English words by the end of this semester. It's a one sentence and it's a future perfect. Yes, good. We'll have learned future perfect. Correct. And 6. First, you should update the file, then hand it in. Mhm. It is present simple. Yes. And the conjunction word is then. It has Then. 2 sentences. What's the name of this word? Should. Should. When you want to give some advice, this is model verb, right? Giving advice. All right, good. 7. Reading in English every day is helpful to improve it. Mhm. It's a one sentence and reading. Which one is main verb? It's a present continuous. Present simple. Yeah, present simple. Main verb is here. Is. Is, yes. Reading is gerund. This is subject of the sentence. Okay. Next. Okay, 7. You didn't. Oh, 8. There's no 8. Sorry. Okay. You didn't buy any sugar, did you? It is past simple. Past simple. And do you know this kind of question? It is tag and question. Yeah, tag question, past simple tense, correct. And next. We will be taking our examination at this time tomorrow. It's a future continuous. Yes, yes. Future continuous, good. 11. Scientific research will not be awarded 2 days later. This will not be awarded. Maybe it is your passive present. Yeah. Present passive. Yeah. Simple. Yeah, present. Future simple passive. Yeah. Passive. Yeah, correct. Very good. And 12. So, what would you do if someone offers you a decent job? Yes, if clause here and 2 sentences are in this question.
if clause, then this is conditional. Yeah. Conditional. So there are 4 types of conditional, and which one is it? If present simple offers here, and would, right? Would in the main clause. So First if conditional. Yeah, it's very close, but this one is, I think, mixed clause, mixed, because if it is first type of conditional, this auxiliary verb would be will. Ah, okay. It's the second Condition. conditional auxiliary verb, and this is once, so mixed conditional. Okay, 13. I wish I had studied harder at school. Mhm. Is it so? Third condition? Oh, no. I wish I had. It is just past simple. Perfect. Past perfect. Okay. Yes, had studied. Just wish grammar is here. After wish, past perfect, it can express the regret. Okay, the regret. Okay. And 14. The man who broke into our local bank has been just arrested. Mhm. Present perfect. Present has been just arrested. Are you sure? Has, then is perfect. And been get дахиад туслах үйлэг байна. Үндсэн үйлэг arrested хуурчихсан тийм. And how many sentences here? What kind of sentence is it? One sentence. Yes, one. But who broke into our local bank гэдэг нь энэ эрэгтэй хүний тодруулж нэмэлт мэдээлэл өгсөн relative clause буюу энэ хүнтэй хамаатуулагч төлөөний үгүй нэмэлт мэдээлэл оруулж ирсэн relative clause өгүүлбэр has been arrested-ийг харахаар энэ төгс цагийн passive буюу идэвхгүй хэвдэр. Тэр хүн баривчлагдчихсан. Өөрийгөө биш хэн нэгэн хүн цагдаагийнхан тийм. Okay, good try. And 15. The government had the whole town evacuated yesterday. Present perfect. And then past perfect. Past perfect. And this is kind of passive sentence also. Have something done гэсэн бас бусдаар үйлдвэрлэх хэв шинжтэй үйлбэр. Бусдаар нүүлгүүлж байгаа. And 16. Will the parachutist have been working for 3 days or 4 days when we get to the area of the fire? Very long question, right? Present perfect continuous. There is will there, the beginning. Will, future. Future. Ирээдүйд цагийн туслах үг future байна. Future perfect continuous. Яг зөв. Future perfect continuous. Хоёр үйлдвэр нийлээ нэг асуулт үүсгэсэн тийм. When гэсэн холбоостой. We get-ийн харахаар юу вэ? Туслах өгүүлбэр чинь энгийн цаг дээр. Энийг disjunctive question буюу сонголттой асуулт. For 3 days or 4 days. Тэр гал гарч байгаа газар бид нарыг шүгүрчдийг очих үед 3 өдрийн турш юм уу эсвэл 4 өдрийн турш ажиллаж чад байж ах болов уу гэсэн утгатай асуулт. All right, next. Walking through the wood, he saw a fox that was following him. Эхнийх нь болохоор walking through the wood, present continuous. And then just walking through the wood, he saw that is past simple.
Yes, complex sentence-тэй ухсарсан нийлмэл хэлбэр. Эхнийх бол зөвхөн gerund буюу үйлт нэр явж байгаа. Тийм бай. Тийм, гол өгүүлбэр тусалж авч ирж байна. За 18. By the time you came to the shop, I had already sold my goods. It's a compound sentence and За tense хараарай. You came had already sold. your past perfect. Past perfect, correct. Гол өгүүлбэр нь past perfect. Туслах өгүүлбэр supporting sentence past simple дээр. За next. The manager has been talking to her for a half an hour. Present perfect continuous. Yes, correct. Last one. His friend said that his sister had been working at the foreign language department for 3 years when his brother joined the army. Again, very long one. Been working. His friend said that this is Past reported perfect speech. tense. You know, дам яриантэй дамжуулж хэлж. За цаг нь ухарсан байдалтай буюу past perfect Continuous. continuous. Хэдүү өгүүлбэр байна. Continuous. Continuous. Two sentences. Two sentences, good. Conjunction is When. when. The supporting sentences, which grammar tense is it? When his brother joined the army. Tense. This one, verb, ed. That means this is past simple, right? Good. So, манайр бол дөрмөнтэй маш сайн байна уу? Very good at grammar you are. За тэгэхээр бичгэд бол асуудал гарахгүй нэ тий. Tense харчиж байгаа юм чинь. За tense-ийг бол бүгдийг таньж. Сайн байна. За уншлах хэсэг рүү оръё. За манайр эхлээд нэг нэгээрээ параграфуудаа уншаад тий чинь 6 хэдэн параграф. Буцаагаад параграфа англи дээр нь гол утгыг хэлж болж байна. Үгүй л монголоор хэлсэн ч болно. It's up to you. Okay. So who's going to be the first person? I start. All right. Before electricity, light was tricky business. Flames cast limited light are vulnerable to winds and weather and can lead to disaster. Making fire portable and dependable was so difficult that lights on moving vehicles were hardly ever considered. Vehicles and vulnerable. So what's the main idea of this paragraph? If you want to explain it in English, that's fine. In Mongolian, it's up to you. За эхний параграф хэлж байгаа жааштай тэгвэл орчуулад хэлээд өгөх юм. Эхнийхийг жоохон цөөхөн хөвгтэй 3 өгүүлбэр байгаа учраас за Ингээд цэглэгаантай байхаас өмнө ингээд гэрлийн бизнес нь ингээд юмрээс tricky хүндрэлтэй түүхтэй гэсэн тий. Difficult байсан гэж хэлүүлээс урсан байгаа. За За ингээд салхи болон цагаагаар төлөөгөө зөв ойлгосноо л хэлж хамаагүй за. За салхинаас те нөгөө гэрэл гарах гэдэг. Тэгээ галын дүлүүр гэрэл хийдэг гэсэн биз дээ те. Тэр нь их гэрлийг их хязгаарлагдмал цацдаг гаргадаг байсан киост. Тэр нь салхинд цаг агаарт маш их хүртэмтгий weekтэй эсвэл аюул амшиг руу хөтлөждөг гэсэн гал гаргадаг байна шүү дээ. Ингээд салхилаад байна. За галыг тэр
гаргасан галаа авч явахд их амар байсан. Portable тий. Зөөхөд. За тэгээд ямар байлаа? За тэгээ нөгөө машинд тэг хөдөлдөг одоо тээврийн хэрэгсэл ямар нэгэн зүйл авч явахд бол үнэхээр хүндрэлтэй байсан. Маш хүндрэлтэй байсан. Гал юм чинь гэрэл гараагүй тий. Гэрэл биш галаар гэрэл хийдэг гэсэн үг юм. За энэ бол оршил хэсэг гихний бид нар чинь галт тэрэгний уртлын гэрлийн үүсэл хөгжлийг уншиж байгаа юм л да. За окей. За би хэсэг рүү оръё. За дараагийн манай суралцагч маань уншаарай. The early trains traveled only during the day. The tracks were too dangerous during the dark of night, and passengers wanted to see where they were traveling anyway. In the late 1830s, railroad traffic became heavy enough for freight trains to delay passenger trains. To avoid these delays, railroads started running freight trains at night. Harote Allen's 1831 innovation, the track illuminator, was soon suddenly in demand. It was a pile of pine knots burning an iron grate that sat in a box of sand on a platform car. The car was pushed ahead of locomotive. The illuminator didn't cast much light, but it warned of an approaching train and was the best technology available. Okay, very good. So second paragraph is about the trains needed to light during the travel, and the passengers want to see where they were going. And in the late 1830s, for the railroad traffic, the heavy they need to like they need to illuminator гэрэлтүүлэгчтэй. They needed illuminator, and it was in demand. Lot of companies was in needed. And then what did they do as an illuminator? They used the iron grate. Yes. Pine knots, right? Pine knots. Like firing the pine knots, and make it a box of sand on a platform car. Yes. Yes. It was the car was pushed ahead of the train head, but the illuminator didn't illuminate much light. Yes. But it was the best technology available during that time. Yeah, it didn't work, right? It didn't work at that time. That's why they need more technology as an illuminator. Okay, very good. An English explanation. За зөвхөн би хэсэг дээрх зүйлүүдийг буцаан англиар нь товч буй тодорхой сайхан тайлбарлаа. Тухайн үед болохоор гэрэл байхгүй харанхуудаас учраас зөрчигдөж бас хаана явж байгаагаа бас байгаль орчноо ч юм уу харах сонирхолтой байсан. За тэгээ 1930-аад оны үед болохоор ачаа тест зөөх болоод зорчигчдын галтрыг хүртэл хойшлуулж зорчигчдын галтрээр cargo freight хийдэг байсан байна. Тухайн үед 1931 онд энэ хүний нэршил үнтэй энэ хүн шинийг санаачлан Harote Allen хэмээх хүн track illuminator шаардлагатай байна гэж гаргаж ирсэн. За тэр үед болохоор айгүй сонин нь гэрэл байхгүй учраас энэ хайрцаг дотор гэж байгаа. Машин дотор нэг юм дөрвөлжин хайрцагт илс хийгээд тэрийгээ болохоор бас ингээд төмрөөр хүрээлээ дотор нь нөө нарс модны яр гэж байгаа. Модны яр ч маш том багштай шатаахад удаан шатаж асдаг. За тэрүүгээр ингээ гэрэл гаргаж болоос тавьж исэн гэж байна. Тэгээд
яг зүйтэй нөгөө train head буюу галтрын тэгээ уртлын хэсэг дээр толгой хэсэг дээр авч тавь гэрэлтүүлдэг гэсэн. Гэхдээ тэр мэдээж хангалттай гэрэл холын зайны гэрэл тусахгүй шүү дээ. Тийм учраас технологи цаашдаа ч гэсэн хэрэг болсон байгаа байдлыг тайлбарлалаа. Okay, good. C. За, шаарай. In 1841, some trains used Okay. Оныг болохоор 22 орноор нь хэлээрэй. 1841. 2000-ад оныг бол бид нар яхаа 2000 гэдэг аа гэдэг 2020-ыг бол 2020 л гэж хэлээд байгаа юм тийм. За. In 1841, some trains used an oil lamp backed by curved reflector, an improvement, but oil lamps blew out easily in the wind, including the wind generated by the movement of the train. At about the same time, Schenectady and Troy railroad trains displayed the wheel oil lamp position between a reflector and lens about 12 inches high. It threw light up to 100 feet ahead of the train. Although this was an improvement, the braking distance the trains required was more than the 100 feet of track that were eliminated. In 1849, a calcium lamp was developed that threw light 1,000 feet and lasted 4 hours. However, the only railroad company to use it was Camden and Camden. Limelights, which were used to light theater states on both sides of Atlantic, were considered too intense for trains. Eventually, acetylene, which did not extinguish in the wind, replaced oil in the headlamps. Okay. За энэ тэр юу болов? 1841 онд ингээд тосоор хасдаг гэрэл ашигласан. Энэ гэхдээ ингээд салхинд аягүй хурдан ингээд үлээдэг унтарчдаг. Тэгээд тийм. Одоо галтрын өөрөө гаргаж байгаа бас нөгөө ингээд салхинд бас унтарчдаг. За тэгээд тэр үед нь болохоор за нэг галтрын нэршил шүү дээ. Оноос нэршил. Тийм. Ойлгогчлийн хоёрын нь голд нь тэр нөгөө нэг тосон лампа тавиад. Тэр нь юуны тосоор хийгдсэн гэнэ? Юуны алюминий гэдэгтэй. Буюу тэрийг болохоор нэг ингээд 12 инчийн дээр тэр хоёрын голд нь тавингууд яг зөв. Ингээд нөгөө галт иргэнээсээ 100 фитийн зайдах ингээд гэрэлтүүлж чаддаг. Яг зөв. Yes. За энэ хэдийгээр ингээд сайжруулалт байсан ч гэсэн brake гэдэг чинь тормослохтэй. Тэр галт иргэн тормослох зай нь бол ингээд тэр 100 фитээс нь ч илүү гарч байгаа учраас гардаг юм аа. Тэгээд тэр 1849 онд нь болохоор кальциум ламп гэдэг юм үүссэн. Энэ нь болохоор 1000 фитийн зайд ингээд гэрэлтүүлээ. Тэгээд энэ нь бас 4 цагийн дотор 4 цаг шатч дуустдаг юм. Тэгээд нэг ганцхан компани нэг
юу ашигладаг байсан. Yes. Тэгээд За limelight-ийг яг шохон гэрэлтүүлэг гэдэг. Шохон гэрэлтүүлэг тухайн үед л тэр театрт л ашиглагддаг байсан юм шиг байна. 1800 онд. Intense гэдэг чинь зорилт ингээд яг нөгөө нэг Эрчимтэй боонд гэсэн тийм. Богонд л зориулагдсан те. За тэгээд энэ ажлын ингээд тэгээд салхин донтрохгүй юм шиг. тий салхин донтрохгүй. Тэгээд тэр нөгөө нэг тосон лампын нэгээр орлуулж болж байгаа юм аа. Yes. За зүгтэй сайн байна. Яг зөв. За нэлээд тоо баримт дуртагдсан хэсэг байлаа. За D paragraph. Thank you. In 1851, the first electric headlamp was developed. This headlamp had two major drawbacks. It required its own generator, which didn't become portable until the 1890s. When steam generators become common and the delicate parts broke easily as a result of the rough rails over which the trains traveled. Russia ran the first train equipped with a battery-powered electric headlamp. The French first used steam generators to power electric headlamps on trains. In the United States, in 1897, George C. Pyle developed an efficient electric headlamp. By 1916, federal law required trains to have electric headlamps. Okay. Let's see. За 1851 онд болохоор анхны одоо цахилгаан ийм нөө юуны гэрэл хийгдсэн. Тэгээд энэ нь болохоор хоёр сул талтай байсан, хоёр гол сул талтай байсан. Нэг нь болохоор өөр ийм нөө генератор хэрэгтэй болсон, өөр ингэсэн. Тэгээд үүсгэр хэрэг болсон. Тэгээд энэ нь болохоор 1890 он хүртэл тэмдэг зөөх боломжгүй байсан бөгөөд 1890 онд болохоор тийм нэг ууран үүсгэр болохоор их түгээмэл болсноор зарим хүртэл энэ нь авч явахд их хүндрэлтэй байсан тийм авч явах хүндрэлтэй байсан. Тэгээд нөгөө яг зарим гол одоо чухал хэсгүүд нь болохоор амархан гимтээд ингэснээрээ болохоор одоо вогон аялахад хүндрэлтэй болсон байна. Вогон райл ихэд л амархан гимтээд байсан. За тэгээд Орос нь болохоор анхны батарейгаар цэнлэгдсэн цахилгаан гэрлийг гаргасан. Тэгээд тоногсон байна тий. Тоногсон. Оросууд хийсэн бахна шүү. За тэгээд Францчууд нь болохоор анхны ууран генераторыг болохоор цахилгаан гэрэл рүү одоо болгосон юм байна. Уртлын гэрлийг цахилгаанжуулах тий ууран үүсгүүрийг анх ашигласан. За тэгээд Америкт болохоор 1897 онд George C. Pyle гэдэг хүн болохоор тэгээ хамгийн үр дүнтэй цахилгаан бас урт талын одоо вагоны гэрлийг шинээр хийсэн. Тэгээд 1916 онд болохоор одоо энэ нөгөө нийт федерал хуулинд нь болохоор бүх одоо галтархуудыг цахилгаан энэ уртлын гэрэлтэй байхыг шаардсан. Яг зөв. За бүр хуулиараа бүр шаардлага тавьсан. За зүттэй. За iyi хэсэг. Automobiles, the exciting new mode of transportation at that time, needed headlamps too. The requirements for car headlamps were more stringent than those for trains, because roads were
even rougher than race cars required more rugged parts and steam generators had to be smaller than those in trains. Despite these tougher requirements, the Columbia electric car was equipped with the electric headlamps in 1898. За энэ зэтэр. Алтаргийн иржсэн бол машин руу орчлоо тий. Шинж ч гэсэн ингээд юу басан тэр нэг уртлын гэрэл нь хэрэгтэй болсон. Stringent гэдэг чинь хатуу. Дөнгөж бас машин гарч ирсэн үе юм байна. Тий. The requirements. Энэ ингээд нэг галт тэрэгнээсээ илүү тэр гэрэл нь ингээд хатуу байх хэрэгтэй. Гэсэн шаардлага тавигдчихсан учраас. Тагаа бад гэвэл нөгөө Зам ингээд арай хатуу. Тийм төмөр замыг бодвол илүү хатуу тий. Rugged parts бат бүх гэсэн үг тий. Машинд илүү бат бүх хэсгүүдийг ингээд шаардлагатай болсон бөгөөд. Тэгээд тэр нөгөө ууран генератор нь ингээд илүү жижигхэн байх шаардлагатай болсон трейний бодвол Алтаргийн хэсэг тий. Одоо ингээд ийм олон шаардлагууд нь байгаа ч гэсэн шаардлагууд байсан ч гэсэн Колумбия гэдэг тэрний нөгөө цахилгаан машин нь ингээд цахилгаан гэрлэлээр томилогдсон. Тий 1898 онд тий. Ийм хатуу шаардлага улмаас гэх юм шүү. За зүгтээс. За сүүлээс гэв Electric headlamps made travel at all hours and it in almost all weather possible, something we take for granted today. За тэгээд энэ цахилгаан урт талын гэрэл нь болохоор одоо бүх цаг хугацаанд болохоор ажилдаг бөгөөд тэгээд бас ямар ч одоо цаг агаарт ерөөдөө боломжтой болсон. Тэгээд энэ болохоор биднэрт одоо ер нь өдөр тутамдаа ингэж нөгөө өнөөдрийн өнөөдрийн энэ хэрэгцээтэй зүйлийг бий болгосон байна шүү дээ. За одоо эргүүлээ хаарцгаа хэдүүлээ маш сайн байна. Reading бол хурдан шалмгаа бөгөөд утга найруулгыг маш сайн ойлгож байгаа. За эхнийэр текстийг бол ялч мухаж хийж байгаа хэдүүлээ. За одоо нэгэнтээ ойлгоцсон учраас параграфууд сая хэдэн параграф ч 1 2 3 4 5 6 параграф гэсэн. За параграфуудыг өгүүлбэрийг уншаад параграфа тавья. First one, a lamp that used burning wood. A lamp that used burning wood. За энэ хэсэгч аль хэсэг дээр дурддагдлаа хэдүүлээ параграфа олж харах хэрэгтэй тийм. Мод шатаадаг байсан. Тэгж гэрэл гаргадаг байсан хэсэг чинь хаана гарлаа? Нарс модтой. Yes, нарс модтой тийм. Одоо энэ шүү дээ тийм. Pine knots burning in an iron gate гэдэг нь явчихна. Би. За энэ бол би байна. За зүйтэй хэдүүлээ баталгаажууллаа. Тухайн түлхүүр өгнүүд яг явж байна. За тэгэхээр энэ би байна. Good. And 2. Lamps rugged enough to use with cars. Rugged бат бүх. Машинтай хэсэг байна тийм. Тийм, F-ийн дээр талынх нь л. Энэ дээр гарсан тийм. Зүйтэй энд явж штэ. Cars required more rugged parts. E байх нь тэгэхээр. За зүйтэй баталгаажлаа 3. Lamp that generated its own electricity. Өөрийнхөө цэцлэн үүсвэрийг тэр гэрэл нь үүсгэн гаргаж байсан гинэ. Lamp. Okay. За энэ дээр бол нөгөө battery powered electric headlamp гарснараа
яаж байгаа electric hand lamp нь developed бас. За тэгээд энэ үүсгүүрээ энгийн түгээмэл байдлаар өөрсдөө үсгэн гаргасан хэсэг буюу D дээр гарчээ. За 4. The drawbacks of using flames for light. За drawback. Сул тал хаана гарлаа? EU. Сул тал. D дээр. E дээр гэж юу? D. За сул тал. D-гийн сул тал чи юу вэ? Headlamp-ын сул тал байгаа тийм. Headlamp. Бид нэр flame-ийн сул талыг болгож байна. За drawbacks of using flames for light. Гал гаргаж исэн сул тал. Галаар гэрэл хийсэн сул тал нь. Headlamp-ийн биш байх нь шүү дээ. Headlamp-ийн гэвэл D болчихно тийм. Тэгэхээр энэ маань энэ л ахнаа. A. Flames cast limited light, vulnerable to winds, weather, and can lead to disaster. Гэсэн үйлбэрээр галын дүлгэр гэрэл гаргасан сул тал энэ дээр. Трат исэн, шатаад байсан тий. За A. За 5-ыг буцаага харъя. Lamps that used reflectors to cast more intense light. Асуултаа маш тогтож харж түлхүүр өгнүүдийг авна. Ойлгогч тий. Used reflectors. Ойлгогчдыг гэрэл гаргахад ашигладаг байсан. За гэрлнүүд нь илүү эрчимтэй гэрлийг үүсгэж байсан. Used reflectors. За буцаагааг үлгий. Зүйтэй энэ дэжтэй. Lamp backed by curved reflector generated by the movement of the train. That's C, correct. Эхний толгой өгүүлбэрээс оллоо. За 6. The year the first train was equipped with electric headlamps хэсэг хаанарлаа? D. Yes. За энэ шууд хэллээ. D хэсэг дээр. Анхны дээ. Цахилгаан. Галт тэрэг тоногдсон хэсэг. За 7. Reason why acetylene lamps are more efficient than oil lamps. Ацетлийн жаа аль хэсэг дээр гарлаа? Ацетлийн. C. Окей. Энд шүү дээ. Eventually acetylene which didn't extinguish. За C байна зүйтэй. За сүүлх. Reason why freight trains traveled at night. Freight train, cargo trains, тэ? Чаны галтэрэг. Очоод тийм B. Учир шалтгаан хаана гарсан? B дээр, тэ? B. Okay, very good. За B дээрнд. Freight trains to delay passenger trains. Songs. Good job. Сайн байна. За ингээд бид нар бүтэн текстэн дээр ажиллаа. Манай хоёр маш хурдан сайн ажиллаа. За араас нь ирж байгаа дасгалуудыг харцгаа. My words гэдэг. Шинэ үгнүүд, эхний үгнүүдийг багшин хамгийн түрүүнд өгсөн байгаа. Мэдгүй үгнүүдээ заавалчгүй тэмдэглэж аваарай. Өөрийн болгож авах хэрэгтэй. Flash card хийн, үйлбэрт оруулна тэ. Нүдэн тарагдах газараа бичнэ. Үгүй бол бүр мөр нэг бичдэг. Хөвчлээ visual learner хүмүүс. За нэг мөн адил слайдн дээр гарч ирсэн. Efficiency, efficient, efficiently гэсэн үсгийн хувиргалууд байж байна. Generator, generation, generate, illuminator, гэрэлтүүлэгч, illumination, illuminate гэсэн үг үндэс байна. Innovation, innovator, innovative, тэмдэгнэр, intensify, intensity, intense, intensely гэсэн эрчимтэй гэсэн үг явж байна. За reflector, reflection, reflector, reflective гэсэн хувиргалууд байна. За одоо энэ paragraph дээр ажлын шинэ үгтэйгээ дахин ажиллана гэсэн word family practice. So now there are 3 words are given to you. Choose the correct word family member from the list.
All right, number 1. Traveling at night was tricky before people had developed headlamps that worked efficiently. Okay, very good. Efficiently. За сайн байна. Efficiently буюу өгүүлбэр төгсгөл байна. Тийм учраас дайвар үг гэж байна. Efficiently. Early innovations. Oops, sorry. Yeah. Early innovations for use on locomotives included lamps that The innovations. Нэр үгүй үйл үгүй. renowned Now, good. And 3. Locomotives included lamps that illuminated. Okay, verb. That should be verb, right? Yes. Good. All right. 4, 5, 6. some of this Kind reflector, of material. reflector, Before the noun, there should be adjective, reflective. Reflective material to Intensify. intensify. That's correct. Intensify. Intensify. wait, To Generate. infinitive. To infinitive verb. verb, To generate. За зөвхөн to байгаа учраас бид нэр infinitive буюу үүлэг үндсэн хэлбэр гэж байна. За сайн байна. Үгсийн байршил болон word family. За dictionary skill байгаа. Different meanings буюу тухайн үг маань өөр утга санаа илэрхийлсэн нэр үг үүлэг. Нэр үг үүлэг нь адилхан бичигдэж байгаа боловч одоо асуултанд хариулах өгүүлбэрт орж байгаа утга нь үүлэгийн утгаараа нэг нэр үгийн утгаараа байна. За тэгвэл display гэсэн үг байна. Нэр үг нь болохоор shown and exhibit гэсэн утга байна. Үйл үг нь show or exhibit гэсэн утга. За эхний өгүүлбэр дээр нэр үгний ихний утга байна уу, үйл үгийн утга байна уу? On display гэсэн байна. Үйл үг үү, нэр үг үү? noun, Noun уу? Okay, за noun-ы утгаараа байж ингээд A. За дараагийнх нь тэгэхээр verb. B утга нь энд явж байгаа юм шүү дээ, тэ. За дараагийнх нь not гэсэн үг байгаа. Not-ыг бид нэр сая бол яг уяа занглаа гэхээс гадна энэ чинь нөгөө модны яр гэдэг нэр үгийн үүргийг авчихсан. Үйл үг нь болохоор зангидах гэсэн утгаар явж байгаа. За хоёр үйлдэл хараад. First one is noun. First one is noun. And Second one is verb. okay. Very good. B, verb, to tie. Not your shoelaces, right? Right. So now, this one is your homework task is writing about the most significant transportation innovation of the past 200 years. За 250 үгэнд харуул энэ сэдвийн хүрээнд чөлөөт буюу the independent writing. Independent гэхээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд бичих ёстой болж байна. 250 үгтэй дор хаяж 250 гэж. Тэгэхээр энийг бол яхан 3-аас 5 параграфт гэж байна. Тэгэхээр өнгөрсөн 200 жилийн хугацаанд яг нэг тодорхой тээврийн хэрэгслийн нээлт шин санаанаас аль нь одоо хамгийн чухал нь вэ чиний хувьд машин юм уу гоц юм уу галтрэг юм уу за энэчнээсээ сонгоод одоо бичнэ 250 үгэнд багтаад тэгэхээр өөрийнхөө үзэл бодлыг учир шалтгаан жишээтэйг бичнэ гэж. За туршлага байж болно өөрийнхөө мэдлэг чадвар тулгуурлан эссений бүтцээр буюу өмнөх хичээл дээр үзсэн хэвлээ ядаж organization гаргана content асуултаа сайн болгоорой тэгжиж агуулгач гарна
Дараа нь organization буюу зохион байгуулалт хэлбэр параграфаар салангад ядаж салгаж нэг бүтэн цуцлбар юмд нэг л утга санаа илэрхийлнэ. 3-5 параграф болыг стандарт гэж үзэж байгаа. За тэгээд grammar. За манай хоёр бол дөрмийн мэдлэг нэлээд сайн байгаа. Учраас дөрмүүдийг бол яг таньж гин, харж гин, хэрэглээг мэдж байгаа гэж үзэж байна. За үгсийн сан дээр өнөөдрийн үгс үг гэлэгнүүд буюу transportation-тэй холбоотой үгнүүдийг хэрэглүүлэх сайн байна. За тэгээд бичнэ. Бичиг оролцохын өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байна. За энэ дээр support your opinion with reason гэсэн байна. Учир шалтгаан. In your opinion гэж. In your opinion. За энэ дээр өөрийнхөө үзэл expressing your opinions хэрэглэхэд хэлж болдог үгнүүд зөндөө байгаа. I believe, I think, in my opinion гэсэн үгнүүдээс гадна өөрөөр хэрэглэгдэж болдог үзэл санаа илэрхийлсэн үгнүүд байгаа. I fully support. Эсвэл I'm entirely in favor of. To my mind, үгээ аль болох давтахгүй хэрэгтэй. As far as I am concerned, so I completely agree with that. So I'm totally against. I completely disagree. За тухайн үеийн тээврийн хэрэгсэл бол маш их innovative байсан гэж үзэж байна. Эсвэл үгүй гэж үзэж байна гэд үзэл бодлоо илэрхийлээд эхлүүлэх юм. За тэгээд цаашлбал нөгөө материал дээр хэдүүлээ drawbacks-ыг бол ярьсан байгаа. Drawbacks ярьсан. За энэ текстийг reading-ийг гэртээ уншаарай. The major subways of Europe-ийн үгнүүдийг бол хошин шууд өгсөн байгаа. Хоорондоо холбоод. За нэг Европын гол үндсэн газар дагуулах тээврийн хэрэгслийн талаар нэг уншина. Одоо өөрсдөө би дагаад 2 reading-ийг гэртээ хийнэ. За нэг уншлаа. Маш сайн ойлгож авлаа. Араас нь асуултанд хариулъя. Өнөөдрийн шигээр би дагаад ажиллаарай. За тэгээ өгөө тэмдэглэлээ. Арын дасгалууд дээр ажиллаа. За ингээд цаашаа үргэлжлээд явж байгаа. Яг эхнийхийг бид нар яг загварлага хийгээд байгаа. За word family practice байна. Үгээ сонголоо. Word skill дээр ажиллаа. За writing үлдээ чинь дараа нь энэ дээр нөгөө writing task нэг дээр яаж бичих гэдэг л байна. За ингээд speaking гэх асуултнуудад бас хариулаа ярихад үлдчихвэл их сайн байгаа. Тэгэхээр дараагийн хичээл дээр мөн адил speaking-ээр бодол санааг чинь сонсгол энэ асуултад тавигдана гэсэн үг. За англи бэлэн энэ материалуудаа л өөр юм болгосон байна. 3 дугаар context байна. Electric cars around the globe гэсэн сэдвийг уншлаа. Academic reading байгаа. Яг олон улсын шалгалт өгөх болохоор ер нь writing-аас илүү reading хэцүү болчихдог шүү дээ. Яг л цагтаа амжихгүй. Маш их том агуулгатай том текстүүд орж ирдэг. Writing бол хүн ямар ч цагаад болохоор бичээд байгаа байхгүй юу? Speaking бол ярьчих байгаа. За уншлага дээр бол өстө үнэхээр амжихгүй юм гарна шүү дээ. Тийм учраас энэ уншлагыг маш сайн хийх хэрэгтэй. Хүмүүс амархан юм шиг уншчин болчин тэр хариулт нь байгаа гэж боддог. Үгүй. Нилээх мэдгүй гарна. Утга агуулгыг ойлгох хэрэгтэй болно. Араас нь ирж байгаа дасгалууд ийм маягаар орж ирж байгаа. Үг л мэдгүй бол тухайн одоо контекстээ утга ойлгохгүй болчихж байгаа. За тэгтээ бас таны ерөнхий мэдлэг чинь шалгагдчих. Одоо янз бүрийн топикийн хүрээнд бид нар үг аваад уншлах хийгээд байгаа шүү дээ. Бичээд байгаа. Тэгэхээр өнөөдөр жишээлбэл тээврийн хэрэгсэл байгаа. Тэгэхээр тээврийн хэрэгсэлтэй холбоотой өмнөд үзэж байна. Өмнөх хичээл дээр чөлөө цаг те. Дараагийн хичээл дээр одоо бизнесийн өгүүлэлэг боловсралтай холбоотой гэх мэтлэг. Тэгэхээр reading дотор чинь хариулт нь байгаа. Тэрийг л олох хэрэгтэй байна. Тэрнээс ш таны бизнесийн арга ухаан, мэдлэг чадвар те. Эсвэл боловсралтай холбоотой өгүүлэлэг чинь таны ерөнхий background knowledge чинь шалгаагүй. Англи хэлний чинь чадварыг шалгаж байгаа гэдгийг л анхаарах хэрэгтэй. Сургуулийн төвшин та уншиж ойлгох, ярих, сонсох те бичих чадвартай хүн байна уу гэдгийг чинь л төвшинг чинь тогтоож байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээс ш таны физикийн мэдлэг, тээврийн хэрэгслийн мэдлэг эсвэл одоо амгаахын өгүүлэлгийг авч шалгаагүй байна. Тэгэхээр
хариулт нь наад дотор ч байгаа гэдгийг л анхаар. Тэрийг л олох хэрэгтэй. Хурдан уншиж явахдаа ч гэсэн ойлгож унших хэрэгтэй. Гүйлгэж уншихдаа ч гэсэн бас ойлгож эмхцэгцтэй дотроо бодолтой энд нь юм гарч байна те. Сая манай хоёр хурдан олж штэ. Яг гэвэл энэ текст амар сайн ойлгочод байгаа юм. Тэгэхээр бараг буцаагаа наа чин D дээр гарсан. Тий, C дээр наад нөгөө мод чин гарсан штэ. За E дээр ч орсууд headlamp хийгээд байна. Ийм баримжаа бол хурдан байгаа учраас хурдан болоод байгаа гэсэн. Хэрвээ ойлгохгүй байх юм бол буцаагаад эхнээс ингээ унших шаардлага гарчиж байгаа хгүй. Тэгэхээр ингээ цаг амар алдна. Wait, юу ч вэ? За дахиад эргээд та гэл ингэж нэг нүдэн баримжаагаар ингэж хоёрын хооронд уншихаар чам. Хариулт ч олдохгүй, цагаа үрээд, уншлага амжихгүй, айгүй хэцүү болдсон ш. TOEFL дээр шууд дэлгэцэж хаагдал. Шууд тас дараагийн section руу орчиж байгаа хгүй. Reading дээр бол айгүй амжихгүй. Альц дээр ч гэсэн адилхан TOEFL альц хоёлаа академик яг л адилхан шалгалт учраас маш олон хуудас юм орж ирнэ. Тэгэхээр энэ хурдыг нэмэх хэрэгтэй. Гол нь уншиж байхдаа ойлгож унших. Comprehension skill. Маш хурдан хугацаанд л ойлгох юм чадвартай болох хэрэгтэй. За ингээд октодоо ажиллаад байна. За writing дээр дараагийн эхний writing л бичих орлого юм. Бичиж ийж л writing чинь сайжирна. За энэ speaking дээр одоо жишээ бас хариултаа өгсөн байж байгаа нэ. What kind of car is appealing to you? Do you prefer to live in a rural, suburban or urban area? За ярихтаа үргэлж зэгцтэй. Эхлээд хариултаа өглөө, араас нь reason хэллээ, жишээ хэллээ. Маа замбраа хүн гэж яриад байхгүй. Энэ бол академик ур чадвар гэдэг ашиг. Маш эмх зэгцтэй, зохион байгуулалттай, товч бөгөөд тодорхой голыг олж хариулдаг бичдэг баг. За бичих дээр үгийн тоо заасан л бол хэтрүүлж болохгүй. 250 гэсэн нууц. Write at least 250 words. Хэтрүүлээ сунгаад ихэн бичээд ивэл бид нар сайн гэд монголчууд боддог үгүй. Тэр шалгагч нар чинь харин таныг үгийн тоо хэтрүүлсэн байх юм лөө энэ нөхөр. Ерөөс айгу замбраагүй зохион байгуулалтад бичдэг юм. Санаагаа яг тий тодорхой ингэж буулгаж чаддгүй юм, чадваргүй юм байна л гэж харагдана. Тэгэхээр яг тэр үгийн тоонд багтаагаад эмх зэгцтэй зохион байгуулалтаагаар яг л тэр хариултын тав ерөөсөө яг л ингээл өгж явах хэрэгтэй. Нуршаад байснараа илүү наам гэж аахгүй. Үгийн тоо заасан. За үгийн тоо заасан юм дээр цаг алдаад үг болгоно тоншоо тоолоод авахгүй шүү дээ хөлтөө. Чи ингэн техниктэй тоол. Жишээлбэл одоо нэг мөрөнд чи хідүү гэждэг байна. За нэг сунгаж өчтдөг бол нэг 5-аас 7 үг. За шахаж өчтдөг бол 10-аад үгтэй. Нэг мөрөнд бичдэг гэсэн баримжаатай байх хэрэгтэй. Тэгээд хідэн лайн доошоо бичиж чинь тэрөөр үржүүлэл multiply бодно шүү дээ. За би нэг 10-аад үг бичдэг нэг лайн дээр доошоогоо 10 бичсэн байна. 100 гаруй үгтэй явж гин гэсэн нүдэн баримжаатай техниктэй тоололт явагдана шүү дээ. Компьютер дээр хийж байгаа тохиолдолд автоматар бараг зүүн доод боломж үгийн тооч явж байгаа шүү дээ. Words шивж байгаа тохиолдолд. Гараар бичиж байгаа цаасан одоо альц өгж байгаа бол тийм баримжаатай бич. SAT дээр бол шууд тэр хоёрын нүүр ирж байгаа бол тэр хоёр нүрийг л дүүргэсэн бийжиж бичсэн гэж тооцоод байгаа байхгүй. SAT EP дээр бол тэгэхээр тоололт чинь хүртэл яах гэж үгийн тоо заагаад байна гэдэг чинь бас л таны ур чадварыг бас давхар хараалгаа гэсэн үг. За юм байна. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон Мэрдэн нам баяртай баярлалаа. So that's it for me. See you next time. Any questions? No question. Okay. Thank you. Thank you so much.